Бас адилхан тийм байр суурьтай байх шиг. За, микрофон цааш. За, таныг сонирхолтой илтгэл тавьсанд баярлалаа. Намайг Отгонбаатар гэдэг, би нийслэлийн засаг даргын тамын газар ажилладаг. Би тэгээд танаас 33 асуулт асууя гэж бодож байна. За, эхний асуулт маань сая энэ иргэдийн асуусан асуултыг үргэлжлүүлэх гэж байна. 2013 оны 11 сард Улаанбаатар анх удаага нөгөө 14 оныхоо төсвийг батлахдаа одоо нийслэлийн 9 дүүрэг 153 одоо хороон дээр одоо ажиллаад, одоо тухайн дүүрэгт, тухайн хороонд 14 онд одоо ямар хөрөнгө оруулалт хийвэл одоо болох вэ гэдэг тийм санал асуулга аваад авсан. За, тэгээ энэ маань бол одоо иргэдийн нэлээн тийм бас их одоо таашаалыг авсан ийм үйл явдал болсон. Гэхдээ энэ дээр саяны иргэн асуусан адилхан тэр хувь хүмүүсийн одоо оролцоо, тэр өгч байгаа саналыг одоо яаж илүү тийм чанартай, тийм ээ, одоо илүү тийм одоо үнэхээр одоо чухал хэрэгцээтэй хөрөнгө оруулалтыг одоо хэрэгцээтэй байгаа тэр газар тийм саналыг авах гэдэг тал дээр бас дахиад бас нэлээн тийм одоо тухайн хүмүүсийн одоо боловсролыг сайжруулах гэдэг юм уу, эсвэл одоо илүү тийм чадваржуулах тийм шаардлага бас харагдаж байна. Тэгэхээр энэ тал дээр одоо ямар энэ мэдээж нэлээд том урт хугацааны асуудал, тийм юу юу болон анхаарах зүгээр юм бэ гэсэн ийм асуулт байгаа. За, хоёрдугаар асуулт бол түрүүн энэ хот багш асуусан. Гэхдээ энийг дахиад тодруулаад асууя. Яг одоо бидний энэ хурал хийж байгаа энэ цаг мөчид Улаанбаатар хотын хоёр алслагдсан дүүрэг, нэг нь бол 130 км-ийн зам, нэг нь 45 км-ийн зам, хоёр дүүрэг одоо яг одоо энэ цаг мөчид санал хураалт явагдаж байгаа. За, энэ маань бол одоо магадгүй 8 цагийн үед одоо хариу гаргагдаад бараг одоо нөгөө бие даасан хот болох ийм шийдвэр иргэдийн санал бол гарах юм шиг байлаа. Нэлээд тийм иргэдийн итгэлтэй оролцож байгаа. Энэ маань тэр хоёр дүүргийн иргэд өөрсдөө санаасан. Тэгэхээр энэ түрүүний таны хэлсэн нөгөө нэг bottom up одоо гэдэгтэй одоо байж болох уу, тийм ээ, тэр байж болох уу. За, гуравдугаар нь болохоор тань Стэнфордын их сургуулийн профессор Deliberative Democracy гэдэг нэг тийм шинэ нэр томьёо ингээ яваад байгаа. Энийг бол манайхан бол түгээлтийн ардчилал гэх юм аа, эсвэл одоо хүртээмжтэй ардчилал гэдэг байгаа. Энэ маань одоо энэ ардчилал маань одоо таны энэ ярьж байгаа хоёр ардчиллын элемент одоо хэрхэн уялдаж байна гэсэн ийм гурван асуулт асууж байлаа. Let me ask him again. Тэгээ гурав дахь асуулт чи ямар democracy? Deliberative. Deliberative. Тийм. He is mentioning about.